Cultivate хөгжүүлэх, арчлах. The organization works to cultivate leadership skills in young people. Энэ байгууллага нь залуучуудын удирдах чадварыг хөгжүүлэхийн төлөө ажилладаг. Depict дүрслэх. The artist's painting depicted a serene countryside scene. Зураачийн зурсан зураг нь хөдөөгийн амар амгалан байдлыг дүрсэлсэн. Criteria шалгуур. The teacher used 3 criteria to grade the homework. Багш гэрийн даалгаврыг үнэлэхдээ 3 шалгуур ашигласан. Encounter тулгарах, тааралдах. During my hike in the woods, I encountered a fox. Ойд явган аялж байхдаа би үнэхдээ тааралдсан. Distinguish онцлох, ялгах. She could easily distinguish his voice in the crowd. Тэр түүний хоолойг олон дундаас амархан ялгаж чадна. Determined шийдэмгий, тууштай. The determined student never gave up on her studies. Тууштай сурагч хичээлдээ хизээж бууж өгөөгүй. Notion ойлголт, санаа. She dismissed the notion that success comes without hard work. Тэр шаргуу хөдөлмөргүйгээр амжилтанд хүрдэг гэсэн ойлголтыг үгүйсгэв. Omit хасах, орхих. We shouldn't omit any details while studying. Бид сурах явцдаа ямар ч жижиг зүйлийг орхихгүй байх хэрэгтэй. Productive үр дүнтэй, бүтээмжтэй. He implemented a productive way to increase sales. Тэр борлуулалт нэмэгдүүлэх үр дүнтэй аргыг хэрэгжүүлсэн. Regulate зохицуулах. Thermostat regulates the temperature automatically. Термостат нь температурыг автоматар зохицуулдаг. Attempt оролдох, оролдлого. He attempted to escape through a window. Тэр цонхоор зогтохыг оролдсон. Significant томоохон, чухал. She dreams of making a significant impact in Mongolia. Тэр Монголд томоохон нөлөө үзүүлэхийг мөрөөддөг. Prevail давах, давмгайлах. He had to prevail over this challenge to save his family. Гэр бүлээ аврахын тулд тэрээр энэ сорилтыг давах хэрэгтэй болсон. Implement хэрэгжүүлэх. The city implemented a car-free day. Хот автомашингүй өдөр хэрэгжүүлэв. Obligation үүрэг. We have an obligation to protect the environment for future generations. Бид ирээдүйн хойш үедээ зориулан байгаль орчноо хамгаалах үүрэгтэй. Resource нөөц, баялаг, хэрэгсэл. The internet provides us with a vast resource of information. Интернет биднийг асар их мэдээллийн нөөцөөр хангадаг. Obtain олж авах. Every day she works hard to obtain a deep understanding of the English language. Тэр англи хэлний гүн мэдлийг олж авахын тулд өдөр бүр хичээнгүй ажилладаг. Sufficient хангалттай. The water supply is sufficient to meet the needs of the village for the next 3 months. Усны хангамж нь эх 3 сарын тосгоны хэрэгцээг хангахад хангалттай байна.
Assume, таамаглах. She spoke confidently, so I assumed she knew what she was talking about. Тэр өөртөө итгэлтэйгээр ирсэн болохоор юу яриад байгаагаа мэдж байгаа гэж таамагласан. Accurate, үнэн, зөв. The scientists' measurements were accurate. Эрдэмтний хэмжилтүүд үнэн зөв байсан. Advocate, дэмжих. She always advocates for using renewable resources to protect the earth. Их дэлхийгээ хамгаалахын тулд дахин сэргээгдэх нөөц ашиглахыг тэр үргэлж дэмждэг. Convince, ятгах, үнэмшүүлэх. She convinced her friends to join her for a hiking trip. Тэр найзуудаа явган аялалд нэгдэхийг ятгасан. Overcome, даван туулах. He worked hard to overcome his fear of public speaking. Тэрээр олон нийтийн өмнө үг хэлэх айдсаа даван туулахын тулд шаргуу ажилласан. Attract, анхаарал татах, өөртөө татах. The vibrant flowers attract many bees. Өнгөлөг цэцэгс олон зүгийг өөртөө татдаг. Replicate, олшруулах, дахин бүтээх. He decided to replicate a famous painting. Тэр алдартай зургийг дахин бүтээхээр шийджээ. Evident, тодорхой, илэрхий. Her passion for teaching English was evident in her enthusiasm. Түүний багшлах хүсэл эрмэлзэл нь түүний урам зоригоос илэрхий байв. Coordinate, зохицуулах. Let's coordinate our schedules to find a convenient meeting time. Тохиромжтой уулзалтын цаг товлохын тулд хуваарай зохицуулцгаая. Terminate, дуусгах, гарах, цуцлах. After years of service, she chose to terminate her employment. Олон жил ажилласны дараа тэрээр ажлаасаа гарахаар шийдсэн. Revenue, орлого, төсвийн орлого. The company's revenue increased by 20% this year. Компани орлого энэ жил 20%-аар өссөн байна. Emphasize, чухалчлах, онцлох. She wanted to emphasize the power of positive thinking. Тэрээр эерэг сэтгэлгээний хүчийг чухалчлахыг хүссэн. Diverse, төрөл бүрийн, олон янзын. Japan is known for its diverse culinary scene. Япон олон янзын хоолны соёлоороо алдартай. Perceive, ойлгох, мэдрэх. Her teacher helped her perceive English in a new way. Түүний багш англи хэлийг шинэ аргаар ойлгоход нь тусалсан. Proficient, мэдлэгтэй, чадвартай. She knows that being proficient in English is essential. Тэрээр англи хэлний мэдлэгтэй байх нь зайлшгүй шаардлагатай гэдгийг мэддэг. Reflect, эргцүүлэн бодох, тусгах. The teacher asked the students to reflect on their progress. Багш сурагчдаасаа ахиц дэвшлийнхээ талаар эргцүүлэн бодохыг хүсэв. Outline, дүрслэх, тоймлон харуулах. The map outlines the borders of the countries. Газрын зураг нь улсын хил хязгаарыг дүрсэлдэг. Coherent, ойлгомжтой, уялдаа холбоотой. It was hard to make a coherent story with so much conflicting information. Маш их зөрчилтэй мэдээллээр
уялдаа холбоотой өгүүлэл бүтээхэд хэцүү байсан. Impact – нөлөө. She highlighted the positive impact of green spaces on urban areas. Тэрээр хотын ногоон байгууламжуудын эерэг нөлөөг онцоллоо. Establish – байгуулах, тогтоох. He decided to establish a library in his village. Тэр тосгондоо номын сан байгуулахаар шийдсэн. Ponder – тунгаан бодох. She likes to ponder the mysteries of the universe. Тэрээр орчлон ертөнцийн нууцыг тунгаан бодох дуртай. Yield – өгөх, бий болгох, гарц, өгөөж. Her dedication started to yield results. Түүний хичээл зүтгэл үр дүнгээ өгч эхлэв. Acquire – олж авах. He decided to acquire solar panels. Тэр нарны зай хураагуур олж авахаар шийдсэн. Generate – үйлдвэрлэх, үүсгэх. They can generate clean energy and help the environment. Тэд цэвэр эрчим хүч үйлдвэрлэж, хүрээлэн буй орчиндоо тусалж чадна. Discipline – сахилга бат, сахилгажуулах. She demonstrates great discipline in her work. Тэр ажил дээрээ өндөр сахилга баттай гэдгээ харуулдаг. Elaborate – дэлгэрүүлэн ярих. Elaborate – дэлгэрэнгүй. Can you please elaborate on your proposal? Та саналаа дэлгэрүүлэн ярьж болох уу? Eliminate – хасах, арилгах. The software update will eliminate most of the bugs. Програм хангамжийн шинэчлэлт ихэнх алдааг арилгана. Procedure – үйл ажиллагаа, шат дамжлага. The doctor explained the surgical procedure to the patient. Эмч өвчтөнд мэс заслын шат дамжлагыг тайлбарлав. Access – ашиглах эрх, ашиглах, нэвтрэх. The students were given special access to the laboratory. Сурагчдад лаборатори ашиглах тусгай эрх өгсөн. Deviate – хазаах, гажих. She never deviated from her mission. Тэр зорилгоосоо хэзээ ч хазаагаагүй. Worth – үнцэн, өртөг. He knew the worth of every creature. Тэр амьтан бүрийн үнцнийг мэддэг байв. Demolish – нураах. They decided to demolish an old building. Тэд хуучин барилгыг нураахаар шийджээ. Distribute – хуваарлах, түгээх. His project began to distribute electricity to homes. Түүний төсөл айл өргөхөд цахилгаан түгээж эхлэв. Potential – чадах, хүчин чадал. This course helps students reach their full potential. Энэхүү сургалт нь оюутнуудад өөрсдийн чадварыг бүрэн дүүрэн ашиглахад тусалдаг. Identify – тодорхойлох. It's important to identify your strengths and weaknesses before setting personal goals. Хувийн зорилгоо тодорхойлохоос өмнө өөрийн давуу болон сул талаа тодорхойлох нь чухал юм. Resolution – шийдвэр.
She made a firm resolution to dedicate an hour every day to studying for her exams. Тэр шалгалтаа бэлтгэхийн тулд өдөрт 1 цагийг заавал зарцуулах хатуу шийдвэр гаргасан. Retain хадгалах, хэвээр нь авч үлдэх. It's essential to retain cultural heritage and traditions. Соёлын өв уламжлалаа хадгалах нь нэн чухал юм. Consequence үр дагавар. Every choice has a consequence. Бүх сонголт үр дагавартай. Alleviate намдаах. This medicine helped alleviate his headache. Энэ эм түүний толгойн өвдөлтийг намдаахад тусалсан. Consistency тууштай байдал. Consistency is key to achieving success. Тууштай байдал нь амжилтанд хүрэх түлхүүр юм. Satisfaction сэтгэл ханамж. She felt satisfaction after completing the project. Тэр төслөө дуусгаад сэтгэл ханамж мэдэрсэн. Observe ажиглах. We can observe the stars on a cloudless night. Үүлгүй шөнө бид оддыг ажиглаж болно. Invent зохион бүтээх. He invented a device that can clean the marine pollution. Тэр далайн бохирдлыг цэвэрлэж чадах төхөөрөмж зохион бүтээсэн. Ascend өсөх. He watched his sheep ascend the hills. Тэр хонинуудаа толгод руу өсөхийг харав. Dynamic эрч хүчтэй. Her dynamic presentation impressed everyone. Түүний эрч хүчтэй илтгэл нь бүх хүний сэтгэлийг хөдөлгөсөн. Wholesome таатай, сайхан. A wholesome day with family brings happiness and peace. Гэр бүлтэйгээ сайхан өдрийг өнгөрөөх нь аз жаргал амар амгаланг авчирдаг. Visualize төсөөлөх. It's important to visualize your goals to stay motivated. Урам зоригтой байхын тулд зорилгоо төсөөлөх нь чухал. Diagnose оношлох. The doctor diagnosed the illness quickly. Эмч өвчнийг хурдан оношлов. Thorough нарийн нягт. The scientist conducted a thorough analysis of the data. Эрдэмтэн мэдээлэлд нарийн шинжилгээ хийсэн. Renewable сэргээгдэх. The company works to develop renewable energy sources. Тус компани нь сэргээгдэх эрчим хүчний их үүсвэрийг хөгжүүлэхийн тулд ажилладаг. Contribution хувь нэмэр. Her contribution to the project was invaluable. Төсөлд оруулсан түүний хувь нэмэр үнэлж баршгүй байсан. Adequate хангалттай. Her preparation for the exam was adequate. Түүний шалгалтын бэлтгэл хангалттай байсан. Typical жирийн хэвшмэл. It was a typical snowy day in winter. Жирийн л нэг өвлийн тастай өдөр байлаа.
Reveal, илчлэх. He revealed his true feelings to her. Тэр түүнд жинхэнэ мэдрэмжээ илчилсэн. Comprehend, ойлгох, учрыг олох. I can easily comprehend the instructions. Би зааврыг амархан ойлгож чадна. Audacious, зоригтой. She made an audacious decision to start her own business. Тэр өөрийн бизнесээ эхлүүлэх зоригтой шийдвэр гаргасан. Provide, хангах. The teacher will provide the necessary materials. Багш шаардлагатай материалаар хангана. Oversee, хяналт тавих, харгалзах. He was hired to oversee the project's performance. Төслийн гүйцэтгэлд хяналт тавиулахаар түүнийг ажилд авсан. Assess, үнэлэх, дүгнэх. He needed to assess the situation before making a decision. Шийдвэр гаргахын өмнө тэр нөхцөл байдлыг дүгнэх хэрэгтэй байв. Persuade, ятгах. I persuaded him to join the team. Би түүнийг багт нэгдэхийг ятгасан. Designate, томилох, тодорхойлох. The teacher designated one student to collect the homework. Багш нэг сурагчийг гэрийн даалгавар цуглуулахаар томилсон. Adapt, дасан зохицох. She quickly adapted to the new environment. Тэр шинэ орчинд хурдан дасан зохицсон. Criticism, шүүмжлэл. He accepted the criticism with grace. Тэр шүүмжлэлийг ээлдгээр хүлээн авсан. Validate, батлах, баталгаажуулах. The results will validate our hypothesis. Бидний таамаглалыг үр дүн батлах болно. Support, дэмжих, дэмжлэг. We support your decision. Чиний шийдвэрийг бид дэмжиж байна. Vigilant, сонор сэрэмжтэй. Parents must be vigilant about their children's online safety. Эцэг эхчүүд хүүхдийнхээ цахим орчны аюулгүй байдалд сонор сэрэмжтэй байх ёстой. Income, орлого. Her income steadily increased over the past year. Түүний орлого сүүлийн 1 жилийн хугацаанд тогтмол өссөн. Observe, ажиглах. I observe the stars every night. Шөнө болгон би оддыг ажигладаг. Expect, найдах, хүлээх, таамаглах. I expect to spend New Year's Eve with my family. Би шинэ жилийн үжийг гэр бүлийнхэнтэйгээ өнгөрөөнө гэж найдаж байна. Objective, зорилго. His main objective is to finish the project on time. Төслийг хугацаанд нь дуусгах нь түүний гол зорилго юм. Indicate, илтгэх. Her smile indicates that she is happy. Түүний инээмсэл нь аз жаргалтай байгааг илтгэнэ.
expose, илчлэх. The investigation will expose the truth. Мөрдөн байцаалт үнэнийг илчилнэ. Expand, үргэлжлүүлэх. She plans to expand her business this year. Энэ жил тэрээр бизнесээ үргэлжлүүлэхээр төлөвлөж байна. Differentiate, ялган салгах. It's important to differentiate facts from opinions. Баримтыг үзэл бодлоос ялган салгах нь чухал. Attain, хүрэх, олж авах. He worked hard to attain his goal. Тэр зорилгодоо хүрэхийн тулд шаргуу ажилласан. Consult, зөвлөлдөх. I will consult my teacher before making a decision. Би шийдвэр гаргахаас өмнө багштайгаа зөвлөлдөнө. Appearance, гадаад төрх. Your heart is more important than your appearance. Таны зүрх сэтгэл таны гадаад төрхөөс илүү чухал. Confront, нүүр тулах. She decided to confront her fears. Тэр айдастайгаа нүүр тулахаар шийдэв. Predict, урьдчилан таамаглах. Can you predict the winner of the game? Тоглолтын ялагчийг та урьдчилан таамаглаж чадах уу? Artificial, хиймэл. Artificial intelligence is assisting many people. Хиймэл оюун ухаан олон хүнд тусалж байна. Indicate, заах, үзүүлэх. The map indicated the fastest route to the school. Газрын зураг сургууль руу очих хамгийн хурдан замыг заасан. Ambiguous, тодорхойгүй. The instructions were ambiguous. Зааварчилгаа нь тодорхойгүй байлаа.